Сайн байна уу? Баатар дууж байна. Би болохоор art director, тэгээд costume design stylist мэргэжилтэй. Тэгээ одоо өөрийнхөө компанид ажиллаж байгаа. За, өнөөдөр бид нар 2024 онд гарсан Шоу киноны хувцас буюу costume design-ы тухай deep dive хийх гэж байна. Энэ кинон дээр болохоор тухайн цаг үед байсан Европоос Японд анх удаага очиж байгаа Португал болон англи хүмүүсийн үйл явдал, аж байдлын тухай гардаг кино байна. Киноны costume designer нь болохоор Charles Garcia гэдэг хүн ажилласан бөгөөд энэ киноны script-ийг авчаад шууд Японы Кёотогийн их сургуулийн researcher буюу судлаачтай, түүхэн судлаачтай холбогдоод киноныхаа ажилдаа орсон юм билээ. Чарльз маань ерөнхийдөө энэ киноны эхний season зориулж 2300 ширхэг хувцас хийсэн бөгөөд хийгдсэн газар маань болохоор Канадын Ванкувер хот. Тэгээд ардаа болохоор 80-аас 120 хүний багтай ажилласан байгаа. Тэгээд хийж явах үйл явцдаа 7 хоногийн 7 өдөр дор хаяж 20 цаг ажилладаг байсан гэсэн фактыг одоо өөр ярьж байсан. Чарльз хувцаа хийж эхлэх хамгийн эхний шат нь болохоор судалгаа байсан байгаа. Судалгаагаа Японы Кёотогийн их сургуулийн түүхэн судлаач нартай хамтарч хийсэн бөгөөд тухайн цаг үеийн уран зураг, тэгээ түүхэн музей олдвруудаас ерөнхийдөө маш нарийн судалгаа хийж энэ киноны маань эхний үе шат явсан. Зөвхөн Япон биш, ерөнхийдөө Европын хүмүүсийн тухай бас гарч байгаа болохоор тухайн цагийн олдворуудаас ч гэсэн маш нарийн судалгаа хийсэн байгаа. Ялангуяа Португал болон Английн бүтээлүүд болон олдворуудаас судалгаа хийсэн. За, Чарльзын хувьд болохоор бүх даавуу торго зэргүүдээ Японоос авсан байгаа. Яагаад гэхээр маш ийм чамин ховор бөгөөд Америк болон Канадаас олж чадахгүй материалуудыг Японоос баждаа сайжруулсан гэсэн авсан байгаа. А энэ даавуунуудаа болохоор шууд аваад ашигласан гэсэн үг биш. Дээрээс нь гар будагнд оруулах, дээрээс нь чимэглэлүүд хийх, мөн торгон бар хийх зэрэг ийм киноныхоо үндсэн дүр төрхтэй харуулж бүгдийг тоо шинээр ерөнхийдөө бол материалуудаа дизайн хийсэн. Энэ киноны хувцсан дээр гаргасан хамгийн чухал зүйл нь болохоор өнгөний эсрэг тэсрэг байдлууд. Энэ тухайн цаг үеийн Японы одоо кинон дээр Харанагогийн маань овог аймгийг дулаан буюу бор өнгөөр улаан зэс гэдэг ийм дулаан өнгүүдээр илэрхийлсэн бол Ишидогийн тал нь болохоор илүү хүйтэн саарл цэнхэр зэрэг өнгүүдээр гаргасан нь тухайн хоёр манай овог аймгуудын эсэргүүцэлт тэр төрийн байдалтай хоорондын дайсан нийлийг ерөнхийдөө харуулж өгсөн байна. Торанагогийн овог аймаг ерөнхийдөө хувцсны өнгөний палет болохоор сая хэлсэнчлэн бор, тийм дулаан, зэс, алтлаг гэх өнгөнүүд гаргаж байгаа нь өөртөө итгэлтэй дулаахан, тэгээд ийм баян гэдэг одоо тэр дүр төрхийг ерөнхийдөө гаргаж өгч байгаа. Ишидогийн тал нь болохоор илүү хүйтэн, саарл, цэнхэр зэрэг өнгүүдээр гаргасан нь ерөнхийдөө бол ийм тухгүй бага зэрэг ийм зохиомол эсрэг дүрийн ерөнхийдөө бол мэдрэмжийг үзэгчдэд өгч байгаа. Энэний дараа бас нэг онцлог зүйл болохоор ерөнхийдөө эмэгтэйчүүдийн хувцас. Эмэгтэйчүүдийн хувцас яг овог аймагаас шалтгаалаад өнгө нь шийдэгдэх бол гол зүйл нь юу гэхээр хувцсны давхарга гэсэн үг байна. Тухайн эмэгтэйгийн нөгөө нэг нийгмийн байр суурь, тэгээд хэн гэдгээс нь шалтгаалаад хувцсны давхарга маань илүү нэмэгдээ явдаг гэсэн үг. За, одоо дүрүүдийнхаа задаргааг авъя. Йоши Торанагагийн ерөнхийдөө хувцас маань илүү юм бор, дулаахан өнгөтэй, дээрээс нь Японы одоо юм олон төрлийн хээтэй торгонуудыг ашигласан энэ хүн маань өөрийнх нь зэрэг зэндаа, тэгээ баян, тэгээ эрх мэдэлтэй гэдэг ерөнхийдөө дүр төрхийг тодорхойлж гаргаж өгдөг байгаа. А киноны хувцсны зураачийн маань ерөнхийдөө хамгийн анхаарсан зүйл нь хувцсны өнгө, тэгээ дээрээс нь хувцсны материал буюу texture. Энэ нь яг юун дээр илэрх вэ гэхээр тухайн хүний статус те нийгэмд эзэлэх байр суурь, дээрээс нь эд хөрөнгө, эрх мэдэл зэрэг нь юугаар илэрхийлдэг вэ гэхээр хувцсны материалын сонголтоор гэсэн үг. Илүү юм торгон олон давхарласан байх тусмаа тухайн хүн илүү баян эрх мэдэлтэй хүн гэдгийг нь илэрхийлэх бол илүү юм энгийн цулгаан өнгөтэй цөөхөн давхаргатай байх тусмаа тухайн хүн ерөнхийдөө энгийн иргэн гэдэг нь ерөнхийдөө бол ойлгомжтой харагддаг. Яагаад ингэж хувцсны маань давхарга их тусам баян ингээд эрх мэдэлтэй хүн байгаа гэхээр Японы энэ хувцснууд маань ганцаараа өмсөх боломжгүй, хүмүүсийн тусламж авдаг бөгөөд ингээд хувцсны тоо нэмэгдэх тусам тэр материалын сонголт, дээрээс нь тэр хувцсыг өмсөх үйл ажиллагаанд нь олон хүн хэрэгтэй гэхээр тухайн хүний ерөнхийдөө нийгмийн байр суурийг нь илэрхийлж өгдөг байгаа. Ерөнхийдөө тухайн дүрээс шалтгаалаад нийгмийн байр суурь нь илүү өндөр байх тусмаа илүү тод өнгийн, дээрээс нь алтлаг чимэглэлүүд, хээнүүд орсон болж өгдөг байгаа. Түүнхүү хувьд болохоор ерөнхийдөө энэ Японы дайчдын маань хувцас аягүй хүнд байсан бол кинон дээр киноны зураач, хувцсны зураач маань юу хийсэн бэ гэхээр хувцснуудыг илүү хөнгөн болгож өгсөн байгаа. Яагаад гэхээр жүжигчдийн нөгөө нэг биеийн хөдөлгөөн цаадахгүй гэдэг учраас. Японы түүхэн хувцсны хувьд самурайнууд ч юм уу дайчдын хувцас илүү хар бараан өнгөтэй байдаг байсан бол кинон дээр гол дүрүүдийг эсвэл тухайн үйл явдлыг илүү ойлгомжтой үзэгчдэд байлгахын тулд. Өнгөөр кодолцсон байгаа. Тэр нь ихэвчлэн ийм тод өнгөнүүдийг ашигласан байгаа. Одоо жишээлбэл Йошигийн хувцсыг харах юм бол илүү алтлаг, тэгээд ийм хүрэн өнгөнүүд оруулсан нь үзэгчдэд илүү ийм анхаарлыг илүү татахад ерөнхийдөө бол зориулагдсан. Хувцсны зураачийн ерөнхийдөө хүссэн ярилцлагыг үзэж байхад Марикогийн хувцас айгүй юм далд символик утгатай байсан гэдэг нь ерөнхийдөө бол ойлгогдсон. Яагаад гэхээр киноны эхний үед болохоор илүү энгийн, тэгээд хээ хавар ч юм уу те Японы тийм хээ хавар ороогүй, өнгөний хувьд ч гэсэн ийм дан цайвар нэг төрлийн өнгөтэй байсан бол киноны ангиуд явах тусам илүү өөртөө итгэлтэй, өөрийн гэсэн дуу хоолойгоо олж аваад, тэгээд хувцсны тэр нь хувцсан дээр яаж илэрхийлэгдсэн бэ гэхээр хувцсны өнгө илүү тодроод дээрээс нь хээ хуваарнууд илүү нэмэгдэж орж ирсэн далд утгатай байсан байна. За дараагийн онцлог дүрийн маань болохоор Ишидагийн дүр байгаа. Энэ дүрийн маань ерөнхийдөө мөн чанар нь юу юм бэ гэх юм бол дээд зиндааны самурай, тэгээд Торанагагийн маань гол өрсөлдөгч байгаа. Хувцсны өнгөний хувьд гэх юм бол саарал, цэнхэр гэсэн ийм хүйтэн өнгөтэй байдаг ба. Энэ үзэгчдэд ерөнхийдөө бол шууд бага зэрэг эсрэг талын дүрийн ерөнхийдөө мэдрэмжийг өгдөг. Одоо ингээ харах юм бол хувцсыг бага зэрэг задлах юм бол хаками буюу одоо энэ дайчид самурайны өмсдөг хувцсны одоо энэ плейт буюу энэ нугалааны тоноос шалтгаалаад тухайн хүний зэрэг зандааг бас ерөнхийдөө харж болдог. Дараачийн онцлог дүр маань болохоор John Blackthorne. А энэ хүн маань юу вэ гэхээр Японд анх ирсэн Английн далайчин байгаа. А хувцсны үед онцлох зүйл юу вэ гэхээр одоо шууд анзаарагдана. Материалын хувьд яагаад гэхээр Японы хувцснууд нь илүү торгон олон төрлийн ийм лейертэй, давхаргатай бол англи далайчдын хувцсны хувьд шууд ийм хүнд те илүү ийм хүнд арьсан оруулахтай, арьсан жакетнууд, арьсан гутлнууд, дээрээс нь ийм тааран материалтай гэдэг нь одоо тухайн цаг үеийн маань энэ хоёр эсрэг тэсрэг улсын хүмүүсийн шууд соёлын ондоо тийм ялгаатай байдлыг шууд харуулдаг. Тэгээд энэ дүр маань ерөнхийдөө Японд удах тусмаа гадны буюу одоо энэ өөрийнх нь хувцас илүү юм японжиж ирээд Япон үндэсний хувцснуудыг өмсдөг ч гэсэн тэр нь юм илүү Европ элементүүдээ бас агуулсан хэвээр байдаг нь аюу юм сонирхолтой байдаг. Энэ кинон дээр гарч байгаа дараачийн гадны хүмүүсийн хамгийн том төлөөлөл бол яг португалчууд байгаа. Яагаад гэхээр энэ португалчууд маань болохоор шашныг авчирсан, католик шашныг. Мэдээж энэ номлогчийн маань хувцас бас илүү юм энгийн ч гэсэн яг материалын сайн анзаарах юм бол илүү юм чинээлэг болцсон өсвөр хүчтэй гэдэг нь шууд мэдэгдэхээр байгаа. За энэний дараа юу байгаа вэ гэхээр Япон болон Европ хүмүүсийн хувцсны ялгаа. Европ хүмүүсийн хувцсны гол шинж чанар юу вэ гэхээр илүү бие барьсан, хүнд материалтай, тэгээ биеийн хэлбэр харагддаг бол Япон хүмүүсийн хувцас илүү юм торгон, зөөлөн материалтай, мөн олон давхарласан байдаг. Тэгээ илүү юм ёс жаягтай. За ингэснээрээ соёл болон шашны эсрэг тэсрэг байдлыг нь харуулдаг ба Шогун цуврал дээр гол үйл явдалтай нь маш уялдаа холбоотой байдаг. За Япон хувцсны хийцлийн хувьд болохоор Японоос тусгаалan авчирсан торго, даавуу материалуудыг ашиглаж хийсэн бөгөөд энийг араас нь ерөнхийдөө гар аргаар будганд оруулаад дээрээс нь хэвлэлүүд хийж өгсөн. Харин Европ хувцснууд нь болохоор илүү арьсан хүнд материалуудаар хийгдсэн бөгөөд дээрээс нь гар нэхмэлүүд буюу одоо ийм өрний аргаар бас хийгдсэн хувцснууд байгаа. Дараагийн нэг сонирхолтой судалж байгаад олсон факт маань болохоор Япон хувцснууд маань маш хүнд жинтэй байсан юм байлээ. Дайн талааны үеэр өмсдөг байсан туяг дуулган маань 20-30 кг байсан бол дээд зиндааны эмэгтэйчүүдийн өмсдөг байсан хувцас маань ерөнхийдөө 10 гаруй кг хүрчихсэн тохиолдол байдаг байсан. Киноны маань хувьд эхний зураг авалт нь өвлийн улиралд явагдсан байгаа. Тэгээд судалж байхад жүжигчд маань өвлийн ийм зузаан хүртэг гадуураа жакет өмсөөгүй байсан ч гэсэн зөвхөн дүрийнхээ хувцсыг өмсөөд маш дулаахан байсан гэдэг мэдээлэл байлаа. Яагаад гэхээр энэ маань маш олон давхартай ийм хүн жинтэй учраас дулаахан байлгасан байлээ. За дараагийн маань чухал зүйл болохоор самурай болон дайчдын дайн талааны үед өмсдөг байсан дуулга буюу кабуто. Энэ нэгт мэдээж гэмтэхээс хамгаална, хоёр талаар ёслол мөн зэрэг зиндаа нийгмийн байр суурийг нь ерөнхийдөө бол илэрхийлдэг байсан. За тэгээд би энэхүү судалгаа хийж явах хугацаанд костюм дизайнерын маань ажилласан арга барилыг маш сонирхож нэлээд нарийн судалсан байгаа. Ерөнхийдөө бол ийм бүтэн ийм том бүрэн хэмжээний киноны mood board гаргах, судалгаа хийх гэдэг нь өөрөө аймар юм цаг авах ажил л та. Яагаад гэхээр ялангуяа одоо энэ түүхэн хүмүүс нь бас байсан. Тэгээ бодит цаг үеийн тухай гарч байгаа учраас судалгаа шинжилгээ бол маш чухал. Тэгээд би яг costume designer-ийн өгсөн ярилцлагуудыг үзэж байхад киногоо хийж эхлэхээс өмнө 136 ширхгийн mood board гэдэг юм гаргасан байгаа байхгүй юу? Mood board. Түүхэн киноноор гарах бол маш хэцүү. Яагаад гэхээр тухайн цаг үеийн судалгаа бол маш чухал байхгүй. Түүнээс гоё харагдсан болгон юмаа ингээд нэмээд ээж болохгүй. Тэрийгээ 36 хүртэл ингээд багасгасан гэж байгаа. Тэгэхээр тэр нь бол маш том ажил байгаа байхгүй. Тэгэхээр ер нь бол дор ажил ганцаараа биш, багаараа бараг 6 7 сарын авах том ажил байхгүй юу? Цаг авах. Тэгэхээр энэ нь бол айгүй том ажил гэсэн үг. Mood board-ны хувьд л гэхэд. За, Шогун киноны хувцас, эд хэрэглэл, гоёл чимэглэл, тэр байтугай нүүр будаг те үс, энэ бүгд өөрөө ингэсэн далд утгатай ар талдаа зохиолтойгоо холбогдсон юм нарийн холбоонуудтай байдаг. Тэгээ энэ болохоор өөрөө маш юм бүтээлч ажил гэдгийг нь өөрөө илэрхийлж байгаа. Ийм хэмжээний судалгаа болон ийм төлөвлөгөө гаргана гэдэг нь өөрөө маш том ажил. Далд утганууд гэдэг дээр болохоор жишээлбэл европчууд те англичууд анх ирэхэд далайн дээрэмчдийн хувцас жишээлбэл японочдод те гадны ертөнц буюу ингээд тэдний хэзээ ч харж байгаагүй хувцас байгаа штэ. Тэрийг ингээд символик утгатай маягаар бас өөрөө аймар гоё байгаа байхгүй. Торанагагийн одоо жишээлбэл овог аймгийн өнгөний утганууд гэх юм бол өөрөө тэ бор, улаан, оранж энэ өнгөнүүд маань ямар утгатай вэ гэхээр илүү юм эрх мэдэл, тансаг байдал, тэгээд нийгмийн байр суурийг илэрхийлж өгдөг бол Ишидагийн овог аймгийн хувцаснуудын хувьд хар бараан, хүйтэн, цэнхэр өнгийн хувцаснуудтайгаа энэнийх маань утга нь болохоор өөрөө эр зоригтой, тууштай, эрэмгий байдал гэх зэргийг ингээд илэрхийлдэг. Costume designer буюу хувцсны зураачийн маань туслахууд одоо хамгийн ойрын туслахууд нь өөрсдөө бас японочууд байсан юм билээ. Тэгээ хувцас одоо урлагдах үйл ажиллагаа нь болохоор Канадын Ванкувер хотод хийгдсэн. Тэгээд тэнд байдаг бас юм японочдыг одоо хувцас хийх үйл ажиллагаандаа бас авч ажиллуулсан юм билээ. Яг уу хувцсны зураачд маань бас нөө бэлэн юм ашиглаж болохгүй хайсан юм байлээ л дээ. Японы үеийн одоо яг 16 дугаар үеийн зууны хувцснуудыг тэгээ ашигласан чинь нэг бол хэтэрхий хуучирсан ч юм уу, эсвэл киноны одоо нөө нийт өнгө, тэгээ нийт юм одоо mood гэж байгаа байхгүй юу? Дүр төрх тэрнтэй тохирохгүй байсан болохоор бүх хувцсыг эхнээс нь хийсэн гэдэг нь өөрөө айгүй факт болж байгаа гэсэн. Яг гоо бага зэрэг ийм энгийн иргэдийн ч юм уу массын хувцснуудыг бол яг Японоос бас түрээсэлсэн байлээ. Түүнээс биш ерөнхийдөө бол ерөө бол яг хувцснууд бүгд хийгдсэн гэсэн үг. 2300 хувцас. Тэгэхээр энэ бол аймшигтай ажил. Одоо жишээлбэл энэ олон хүнтэй массын хэсэг дээр хамгийн дээр нь 500 ширхэг хүн хувцасласан гэж байгаа байхгүй юу. Тэгээд нэг ийм Япон хувцас өмсүүлэхэд хоёр хүн оногдсон юм билээ. Одоо нэг хүнд хувцас өмсүүлэхэд. Тэгээд тэр хувцас өмсүүлж байгаа тэр туслахуудад ерөөсөө ийм суралцах цаг хугацаа өгөөгүй гэж хувцсны зураач маань ярьж байсан. Тэр хүмүүст ингээд ямар ч цаг хугацаа байхгүй болохоор өөрийн эрхгүй сурсан гэдэг. Хятадд бас одоо ийм prop-нууд буюу ийм жижиг хэрэгслүүд хийгдсэн. Яг үндсэн хувцснуудын хувьд бол яг Ванкуверт хийгдсэн юм билээ. Set design буюу киноны энэ орчин дээр бол бас те одоо энэ цэцэг ч юм уу, энэ ширээ ч юм уу prop болж болох бол хувцсны хувь дээр одоо ингээд одоо сэвүүр ч гэдэг юм уу те одоо малгайны аксессуарын хэсэг бас prop гэж явж байна. За, миний та бүхэндээ хуваалцсан detail чимэглэлээр ажлуудаас илүү их зүйл зөндөө байгаа. Тэгэхээр би та бүхнийг бүтнээр нь үзээрэй гэж зөвлөж байна. Киногоо Sky Media-гийн Hollywood болон бүх кино багцаас хүлээн авч үзээрэй. Баярлалаа.